Танд хүмүүдэд үзэгчтэй амралтын өдрийг аяд тутаа сайхан өнгөрүүлж байна уу? Хүслийн жигүүр нэвтрүүлгийн маань нэгэн шинэ дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр та бүхэн маань нэвтрүүлгээ DDH кабелийн телевиз болон сансар телевизийн сүлжээгээр нийт орон даяар за мөн өвөр Монголын одон телевизийн солон хөтөлбөрөөр элэг нэгтээ Монгол төмөнд маань хүрдэг за ийм нэвтрүүлэг байгаа. За энэ удаагийн нэвтрүүлгээрээ бид цахим ертөнцийн буюу за Facebook ертөнцийн за уншигчдын одоо хамгийн их тодорхой хүлээж авч байгаа миний бодлууд номын зохиолч за Жанчвийн Нарана хэмээх гайхалтай эмэгтэйг өөрөө оролцуулсан байгаа. Ингээд түүнтэй хийсэн ингээд сайхан ярилцлага хийгээд хүсэл мөрөөдлийнх нь ертөнцөөр хамтдаа аялъя. За дэлгэр сайхан өдрийн мэндийг хүргэе. Оо сайн байцгаана уу. Намайг хамгийн түрүүнд энэ нэвтрүүлэлд оруулж байгаа нь маш их баярлалаа гэдгийг хэллээ. Тэр таны хувьд хэм бол тийм ээ бас оо сахим ертөнцийн ялангуяа Facebook-ийн одоо тэр том давалгаа хэдийгээр одоо дэлхийн даяар тархсан ч гэсэн одоо жижиг гэлтгүй манай Монгол оронд энэ Facebook гэдэг ертөнцийн бол одоо агхуй том ертөнцийн зод чадсан. Тэрэн дотор яхаа аргагүй Нарана гэдэг одоо Жанчин Нарана гэдэг том бүхэл ертөнцийг одоо үүсгэж бүрдүүлж чадсан хүний нэг бол яхаа аргагүй тааш өдөө тийм ээ. Одоо миний үеийнх бол надаас тийш хүсэд чинь харьцангуй сүүлийн үед энэ сошиал ертөнцийн Facebook, Twitter их ордог болчихсон. За бидний хэрвээ залуу байхад энэ байсан бол гэдэг харамсал бас төрдөг. Төрдөг. Маш их төрдөг. Гэтэ өвч позны шим никогда гэж одоо гэтэ тэргүй орцсон юм чинь. Тэгэхээр орцсон юм өргөлжтүүлдэх байх болно ш цаг зав байна. Таныг бас хөгжим бүжгийн сургууль тий одоогийн бол хөгжим бүжгийн коллеж гэж одоо манайхан их сайн мэддэг штэ хөгжим бүжгийн сургуулийг төгссөн гэж байсан. Тэгээд энэ хөгжим бүжгийн та одоо нэгэн төрлийн бас энэ урлаг гэдэг том ертөнцийн нэгэн бас хэсэг байна да тийм ээ. Яг ямар мэрэгчлээ суралцчих вэ? Би чинь төгөлтөр хоорын мэрэгчлээ суралцж исэн. Тэгээд яг одоо нөгөө бидний үед чинь тэр 70-аад оны ихэр чинь зөвлөлтийн мэрэгчлэтнүүд их тэр сургууль чинь тэр чөрө зөвлөлтийн мэрэгчлэтнүүд багшлаад дээрээс 1-р ангиас бид нар өнөөдөр багш нартайгаа харьцахад амар гэж 1-р ангиас норсол заадаг ийм байсан. Тийм болохоор одоо яалтч байхгүй хүүхэд авах цагаас хүн урлаг руу хөл тавьж орно гэдэг бол энэ хөгжимчин болсон болоогүй энэ үл ер сонь биш. Хамгийн гол нь нөгөө дээр үеийн хиллэгэр бол өвддөг шүмүүжэлтэй болно гэж ярьдаг байсан шүү дээ. Яг хүнийг урлаг соёлын талаарх ерөнхий мэдлэг мэрэгжилтэй зөвхөн өөрөө тэг тоглоод авахгүй ч гэсэн тоглож байгаа хүмүүс юм. Тэр яаж үзэж байна? Яаж чихэнд минь бууж байна? Тэр дүрслэгт хүн яаж гарч ирж байна? Энэ болгоны чинь тэр хүмүүс чинь хөгжимчин бол чаддаг хүмүүс чинь ихсээ үзэгчд болсон байдаг. Гол нь тэр. Тийм болохоор зэрэг урлагийн мэдрэмжтэй болсон дол би их баярлаад байгаа шүү дээ. Тоглож чадаагүй, төгөл шуурч болоогүй гэдэгтээ бол юу ахын байхгүй. Харин тэр сайхан сургуульд тэр сайхан орсын зөвлөлтөө мэрэгчлэнүүдэр залгасных ямар нэгэн урлагийн альч төрөл бай. Уран зураг, уран зохиол, за тэгээд үржлэг урлаг, ардын хөгжим, ерөөсөл урлаг соёлтой холбоотой бүх юмд ямар нэгэн байдлаар анхан шатны жоохон ч гэсэн мэдтгүнтэй болгоод өччихсөн байгаа нь л одоо бид нарыг өдөө зэрэгтээ явхад л маш том үүрэг гүйцэтгсэн байна энэ сургууль. Тийм учраас би залбирч явдаг. Цахим ертөнцөөр их сонио өвөн сүгэрмүүц зүйлүүд бид нарыг мэдхгүй гүн чи нэр ямар сони юм бэ гэд гимэр үзүүлээд хүмүүс гаргаж ирдэг лээ. Сайн нэг хүүхдийн нэг уран зохиолын жижигхан ишлэл явьжсэн та уншсан уу юу? Нилээн тийм эротик байрээ тий. Хүүхдийн үлгэр хэрнээ нилээн одоо тийм эротик чиглэлийн тийм одоо жишээлбэл үлгэр нийтлэгсэн багс чи тэгээ сая өчигдрийг яг мэдээгээр харж байгаа жишээлбэл нэг хүүхдийн сурах хүчгийг одоо яг үндсэн юунаас үндсэн одоо боловсролын одоо системээс хаслаа. Энэ бол чанарын шаардлага хангахгүй мөд. Чи одоо юу болж ин хичээл эхлээд өнөөдөр одоо хитэн билээ тий 10 сар айл гэдэг нэ одоо гарчаал явж штэ тэгэхэд чин тэр ном хэрэглэгдэж байгаад одоо гээг үнтгэн одоо юунаас гарлаа одоо тэр номын зохиогч байт юм уу тэр тал дээр нь одоо илүү сайн ажилтг нь бас нэг их жишээ баг л та тий амьдралын их болог ном л гэж яриад байдаг гэтэл одоо тэр сургуур бүр аагаас нь ихэж нөгөө хүүхдийг нөгөө бид нар чин цагаан цаас юу бичвэл тэрийг дуурайдаг гэдэг шиг тэр цагаан цаасан дээр тэгэл тим юм авчиад зоочхорч одоо тэр хүүхдүүд бас юу гэж ойлгоо. Энэ болохоор зэрэг бас л нөгөө манай боловсролын яамны бодлого
Хяналт. Хяналт. Ямар мундаг шалгалт хяналтын дор одоо ном хийсэн бэ? Энэ хүчийг ялангуяа. Энэ нуран сүнсэнтэй холбоотой гэж би бодчихно. Яагаад вэ гэхээр одоо жишээ нь заахан хүмүүс ингэж юм л да. Хүн болгоно дуртай болгоно нам бичдэг боллаа. Дуртай болгоно хэрвээ мөнгөнд дахан бол ингээл юу дуртайгаа бичээд гаргаад за яг хөө энэ бол зах зээлийн хуулиар юм чинь нөгөө нөхөн Монгол үн чинь бүгд тэрэ үндсэн хууланд зааснаар хэвлэн нийтлэх хэрэгтэй гэдэг ба шүү дээ. Тэр эрхийн дагав ингээд бичиж байгаа гаргаж байгаа энэ процесс юм байна. За энэ ч яг а гитэл дунд сургуулийн ихтэй сургуулийн энэ одоо сургалтанд хэрэглэгддэг ном сурах бичгүүд бол энэ нэг хэн нэгэн долмаагүй дурсамжаас шал өөр юм багхгүй. Энэ бүр төсөөр. Тий. А долмаагийн дурсамж бол хамаагүй. Долмаагийн дурсамжийг хүмүүс уншичод уншихгүй ч гэж болно. Тий. Тэр хүний сонирхол татсан татаагүй энэ үл жичтэй асуудал. А гэтэл яг миний чиний хүүхдийн 2 дугаар ангийн юм уу 7 дугаар ангийн хүүхдийн тэр уншиж байгаа гэртээ ирээд даалгавраа их гэж байгаа хичээл дээр заалгасан энэ ном сурах хүчиг бол хатуу стандарттай ганц ч үг үсгийн алдаа байхгүй тэрийгэч тэрийгээ маш сайн дагаж мөрддөг учраас тэгэхэд нэг ангид ихт чин тэрний намыг хэрглэж болно тэрний намыг заавтар нь тэр байж болно уучлаарай хэдэн хүний намыг нэг анги заах гэдэг юм тийм байхгүй шүү дээ үнчин тэр чинь яагаад тэр хүн гэдэг чинь өөрийн гэсэн үзэл бодолтой бодгол өөрө тэр нэг аминдаа тэр нь бичсэн номыг чинь өөрийн гэсэн үзэл бодлосоо бичсэн байдаг а гэтэл нөгөөх а тэгэл 3 4 хүмүүсийн өөр үзэл бодлоор бичсэн төстөд баг гэхдээ л энэ бол ном бол ном тэр хүн юу гэж цаасан дээр цагаан дээр хараад муусна бид нар мэдэхгүй шүү дээ тэрийг нэг ангийн жишээ нь одоо 30 хүүхэд 5 янзын сурах чигээ сурлаа гэж байна энэ юу болох гэдэг ийм бич болохгүй шин. Эн чинь бүр бүдүүлэг гэхэд бүр айгүй энэ үг айгүй зөөлтөд юм. Ийм боловсролын системийг одоо дампуурсан гэж хэлэхэд одоо хэрэгт орчт юм байна дий. Тэгэхээр ийм бич болохгүй. Бидний үед ч одоо лөмбөнгийн сурах юу вэ? Одоо чинь нэг л автартай шүү. Тэрийгэл бүгдээрээ сайхан үздэг тэр номыг аагаас яа дуустал нь хяндаг хүмүүс нь янаад баталдаг хүмүүс нь батлаад бүр тэр ямар ч тэр номонд ерөөсөө илүү дутуу өөлөх юу ч байхгүйгээр тийм мондөг төгс төгөл төр сурах хүчигнүүдийг бий болгоод тэрийг хүмүүс хүүхдүүдэд уншуулдаг гэсэн бид. Тэрнээс тэрийг ингээд сөхөнгүүт чинь нэг тооных нь хариу нь буруу зүрх гараад ингээд одооных шиг юм бачин бодлонд самант юм байгаагүй юм чинь тэр чинь. Тэр хэрэгэрэ ном гэдэг мэн өөрөө хин нэгний зугаа биш. Хин нэгний ашиг олдог хэрэгсэл биш. Энэ бизнесээс сурах хүчиг бол бизнесээс тэг хол байх хэвээр зүйл гэж би багш мэрэгжил эзэмшсэн хүний хувьд бол би боддог. Тийм учраас би сурах хүчгийн талаар би асар хэмжигдэг юм бич болохгүй. Хоёда таны энэ бүтээлийн тухай ярилцъя гэж бодож байна л да. Тэгэхээр энэ миний л бодлууд одоо манай цахим ертөнц цаам бол одоо ягаана гэж нэрлэлсэн байгаа тийм гоё номыг. Тэгээ миний л бодлууд гэж байгаа шүү. Тийм ээ миний л бодлууд энэ бол нэгдүгээр зэвтэр маань байгаа. Тэгээд энэ дээр бол мэдээж хэрэг таны амьдралдаа туулж өнгөрүүлж исэн бас амьдралын үзэх үзэлч гэдэг юм уу тийм ээ тухайн үеийн нийгмийн сайн сайхан ч гэдэг юм уу эсвэл таны эргэн тойрон хүрээлэн байгаа хүмүүсийн зан характер онцлог гэдэг ер нь энд энэ багтаагүй юмуд баг байхгүй түүнээс гадна би энэ номыг одоо уншиж байхдаа бодож исэн энэ ерөөсөө л энэ яг нийгэм тандаад өчтсөн тийм ээ ялангуяа одоо өсвөр насныхны яг унших хэвээр ном за би ер нь юм бол тхиим байна энэ суралцахч байд юм уу ийм зүйл энэ номонд одоо маш их орсон байсан түүнээс гадна одоо таны залуу насны тэмдэглэлүүд энэ дээр одоо их байдаг тийм ээ одоо манайхан чинь манай монголчуудын бас нэг зам байдаг амьдт нь одоо дашгалруу гоё үгс амьдтаа биевийнэ хайрл гэдэг тэгэхээр энэ гоё үгийг ер нь ээдтэй мөн хэрэгжүүлдэггүй л ард хүмүүс шиг санагддаг шүү дээ яг өнгөрснийхэн дараа л одоо ээгээгийн дарахын термин их сайн хүн байж нэлээ гэд одоо цэдэн балгын жишээлбэл 100 насны ойг одоо чихтэйх ёсөл төгөлдөр тэмдэглэж өнгөрүүллээ тийм ээ амьд ахуда тэр хүн бас ямар их зовлон тууж өнгөрүүллээ гэдээ та бас энэ хүний одоо гэргийн тухай эн ном дээр бичсэн байсан байх шигтэй. Тэгээ бас 100 жилийн ан болж байгаа юм байна. Бас нэг дурсаад өнгөрүүл яах вэ? Тийм. Тэгээд за ягаан нагийн хувьд бол яг үгүй энэ би чинь хэдийгээр баг залуу миний бүр 10 хэдтэй байх үед би сэтгүүлч болно гэд мөрөөдөж явсан. Тэр мөрөөдлөө би тэр чигээр нь ер нь бол орхисон байсан. Тэр зүгээр миний амьдралын нэг хэсэг болоод өнгөрсөн юм шиг санагддаг байсан. Гэтэл их сонио хүн ер нь нөгөө хүний тавлан гэдэг чинь
ян зүрээр хувирдгийм байна. Эргээд, ирээд, тэгээд сануулаад. Тэгэхээр би хувь тавил нь би итгэдэг, маш ихээр итгэдэг. Хин нэг нь тэр хүний зурсан тавил нь ингэж одоо хүрэх ёстой газар тэнд байлаа гэж явсараагаад тэгээд яаж чаал тийш. Тий, очтой зөв хүн болгоны зам нь очих ч зам нь айгүй өөр те. Яаж ч явж болно. Тэгээд би энд бол аюу итгэдэг болчиход байгаа энэ. Ингэж явсан бол тийм шүү. Тэгэж явшин. Гэхдээ байдгийн билээ шүү дээ сонио. Гэхдээ байхтаа их сонио. Байчаад яг тэнд хүрчээд одоо сүүлийн үед нөгөө оргил эзлэх оргил нь дууссан. Тэгэхээр оргилоос буухта хөлмөл алдаж малдах тэр уулын чинь ер нь тэгэд байгаа шүү дээ. Уулын оргилыг гарахд айгүй амархан буухад хэцүү үзээ. Тэг бууж байгаа хүмүүсийн зарим нь айгүй хөл алдаж унж юм нь ингээл байгаа чи надад бас харагдаад байт юм да. Тэгээ би боддгийн за амьдрал ян зэнзэр л хувирж эргэж тойрж эргэлдчихлах юм байна. Гэхдээ жоохон тэр үүсгэжтэй янз бүрийн золон мөлөн энэ тэр байдгийн бодвол наагурах нэг жоох ингэж мингэж явж байгаад нэг мөсөө очил бас их зүгэрч юм уу заавал тий ингээ оргил мөрөл гарцсан хойноо тийм гой оргилыг эзэлчихэд буухтаа хүл алдаад галтраал ингээд ахчин бас тэр хүндээ дээрэс нь тэр хүнийг идеал гэд харж исэн хүмүүс бас нэг жоох нэг тийм сонирхол юу лээ нүүн тийм бодол төрд юм уу гэж утсан зүгээр. Миний энэ номыг бичдэг нь би модонд орж байгаа энэ үйл явдал процессын дунд гүйж ороод сайн дураараа чи ингэсэн чим бас биш юм. Энэ зөвхөн урсгалаар нөгөө л тавлингийн л юм байна. Энэ эртнээс биш, эртнээс бичиж ирсэн юм шиг байна. Энэ үггүй ээ тэгж хэлэхэд бас их өөр. Яагаад вэ гэхээр зэрэг эртнээс бичигдэж ирсэн гэдэг хэллэгч нь байна шүү дээ. Нэг талд зүг болчиход байна. Тань дотор бол байж байна. Энэ дотор байсан. Бүгд дурсан дээр өнгөтэр ингээд яг өнгөтэр харагддаг шүү дээ. Таны номын уншаад дотор л байгаад байсан юм билий. Миний бүх тэр юмнууд ингээд хаарн дотор ингээд оо тавдарсан. А гэтэл нөгөө хөксчүүл ингээд ярдэ шүү дээ. Жармаар гараад тэр байгаа усуд чинь оо намаа нөгөө тэтнэстэй хөөхд байт манаа. Тэгээд би ингээд дурсамчуд гэдгийг хөксчүүл. Тэг би боддгоос байхгүй. Тавжаараа амар олон жилийн өмнө хэмий яасан мундаг сандын манд тухай тэгээд нэг залуухад боддог ус ахгүй. Гэхдээ бүр нэг яг өөрөө харж байгаа юм шиг хилээд байхын шаний ингээдсэн чинь хин тэнийг удаа манай ээж нэг гэж ярьсан байхгүй. Оо хэвчэ би тэгсэн чинь тэгээ манай ээж чүтээ дээр тэр хилмэдүүлт нь ногоон малгатнууд орж ирэх гэдэг юм. Түүгээд аав нь баривчлаад аав ямжт процесс айгүй сүрхий ярихгүй. Тэг би оо таас айгүй цочирдсан байна те тэр ингэ санахыг бодоод гэдэггүй. Тэгсэн чи ээж юмсан байхгүй. Гүү цочирдсан юм уу? Эсвэл хүн гэдэг амтан 20-тойд 30-тай байхдаа 5-та 6-тад болоод хөвөл яд хүн их санддаг юм байна. 40-тай байхдаа ч нэг санддаг юм байна. Хүний нас 50-60 хөвгшүүл хөвшөөд ирэхээр л хүүхд залуу насаа яриад дундаг чинь ийм үн чиг үний юм бэ? Яг та бүр кино шиг бүр ингэж харагддаг юм бэ шүү. Гэтэх юм бэ? Өөртөө ямар сони юм те кино шиг харагддаа гэдсэн миний чинь өөрөө нөгөө ээж байгаа ярьж байсан насан дээр очин чи кино шиг ото бүр өнгөтөр үг мүг иднэстэй ёо ну долби кино чадвар барь тэгж юу яадаг болт юм бэ? Тэгэхээр энэ үний юм бэ? Хүний бодол хүний дурсамж алсардаг юм байна. Тэр киног үзүүлж үзүүлээд идэгч зүг юм байна. Үний юм байна. Зүг юм бэлээ. Ингээ ойрчт юм байна. Ямар сонирм. Айгу сонир. Тим учраас нөгөө дэлхийн мундаг зохиолчин чинь дандаа нөгөө тавиш дэш чаар марас дэш нөгөө мундаг мундаг том том зөхөлөө мэдсэн байдаг шүү дээ. Өчтөн бэлж. Ааха. Ааха. Гэр бас нэг үе бодвол яг одоо юу гэдэг 90 оноос хойш нэг хэсэг бол ерөөс ном уншиха байсан шүү дээ. Одоо номын дэлгүүрүүд ер нь одоо ер нь хэцүүцэн тий тоосон дарагцэд номтоод байсан. Одоо харин сүүлийн үед бас хайрцангуй яг энэ номыг шимтэн уншиж байгаа хүмүүсийн тоо залуучууд ялангуяа их нэлээ их нэмэгдэж байна. Одоо жишээлбэл таны энэ миний бодлоод гээд энэ ном гэдэг чинь анх худалдаанд гарч явах үедээ одоо магадгүй одоо та хэвлэлээс авахтаа одоо юу гэдэг хитэн хичнээж ном ингээд нэлээ их ном авсан. Одоо энэ танд их цөөхөн үлдсэн гэж хэлсэн шүү дээ. Тийм цөөхөн. Номын дэлгүүрт нэг 5-10 байж магадгүй. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол бас номын эрэл хэрэгцээ гэдэг бол бас их байгаа үсттэй. Хэлийн дэс бас их олон алхсан. Энэ Америк хамгийн их явсан шүү дээ. Сонио. Би тэрийг ойлгохгүй юу? Бодод ойлгохгүй. Таны сэтгэн өөрөө тийм байхгүй юу? Чөлөөтэй. Өнөөдөр яагаад Америкт байгаа монголчууд бүгд л энийг авдагыг би бас ойлгож өгөхгүй байгаа юм.
Яагаад энэ Монголдөө байгаас илүү Америк руу явах юм? Тэгээд нэгдүгээрт нь хоёрдугаас нь би тэг ингэж бодсон л да. Яг энэ чинь зөндөө олон хүмүүс зохиолч хүмүүс зөндөө байна. А би бол өөрөө зохиолч гэж хэлдэг юм. Юу хоёр ном гаргачихаа зохиол. Зарим нь одоо бүр ганц ч номгүй зохиолч, inspiring энэ төр writer энэ төр амар бичсэн хүмүүс цагурчин байна Facebook гээд. Тэг уул ном гаргаж ич нилээд номын ардаж ич хүн чинь зохиолч болох ёстой шүү дээ. Тэг би бодгоо оо за зөв хүмүүс бодол сэтгэлдээ хүртэл зохиолч болж байгаа юм байна. Тэгэхээр би бас нэг юм нэг хоёр юм гаргачихсан. За одоо дахиад дараагийнхан хоёр юм дээр бас ажиллаж байгаа. Тэгтээ болог вэ? Нилээ. Олон хүмүүст хүлэн зөвшөөрөгдчихэж аа за гэжээч сая өөрийгөө тэгж хэлэхээс биш яг одоохондоо бол би тэгж өөрөө өөртөө хамаагүй нэр цолог мөрг байна. Нэгдүгээр нь хоёрдугаар нь ингэдэг штэ ямар ч супермаркет ингээд орсоо одоо шинэ ингээд жуус байлаа гэж бодъё. За тэнд 50 дүрэн байгаа ш. Добро нөгөө энэ савлгаанаас ахуулаад гадна талынхан дээр хайрцаг майрцаг одоо тэгэл доторх орц найрлаг бүтц юу гэдэг юм бүгдэр ингэсэн их олон янз байгаа. Тэрнээс чухам бид нар яг одоо аль нь гоё хэлээ эсвэл ууж сурснагаа авдаг те эсвэл нэг арай илүү жоохон үнэтэй мүнэтэй өөрийн хөндлөлтүүд нь бол үнэтэй эдгээр энэ аваад зарим үсэд нь арай ихланд аль их гардаг тэрний шүрж авчих шигтэй гэтэл яг хүн тэр жүсийг аваад сэтгэл ханамжийг авах баталгаа өөрөө бас олон янзлалтай хүн үнийг сонирхолч өөр юм чам. А гэтэл ном болохоор зэрэг би номонд их юу ханддаг. Айгу цензуртаа ханддаг. Яг цензуртаа хандах ёстой вэ гэвэл энэ тэр олон жүснээс нэг энэ жүсийг аваад ингээ ухад хэрвээ энэ гашуун ч юм уу ямар нэгэн сахароос багтаа ч юм ямар нэгэн байдлаар надад таалагдаагүй болвол энэ жүсийг уулаад тэгээд ухгүй бай тийш нь тавьчихна. Бала баярлала баяртай. Энэ бол өвсрээд 2-3-4,000 төгрөгөөр авсан юм чи яхад. А гэтэл ном өөр нарийн. Номыг хэрвээ хүн авсан бол их баг яадаг ч байсан хүн заавал ингэж үздэг. Тэгэхээр хүний тарих өөрөө энэ уншсан, харсан юм а хүссэн хүсээгүй бичиж авч идэг юм. Эрэхтэн их сонио. Заавал энэ биччихдэг. Тухайн үед хүн санаанд орохгүй гэж болно л дээ. Яалан гэдэг нь аа 20 өрөөд би цуухгүй цаашаа хийчих үү гэж юм шүү. Гэт ингээд ямар нэгэн байдлаар хүн чижилчих тухгүй нэг. А гэтэл энэ номыг би яагаад хүмүүсийг дандаа сайн сайхан амьдралын гэрэл гэгээтэй энэ талыг бичсэн номыг уншаасаа гэж хүсдэг вэ гэхээр тэгтээ түрүү бидний одоо оршин тогтнож байгаа энэ нийгэм маань өөрөө их хар бараан тал ихтэй дээрэс нь энэ манай сэтгүүлчнэр хамгийн хар барааны түүж ингэж гаргадаг. Магадгүй монголчууд өөрсдөө тэр нь дуртай байхгүй юу? А гэтэл хүн дурлах ёсгүй байхгүй юу? Хүн сайн сайхан гэрэл гэгээтэй инээдхөр баяр цэнгэлтэй имийг хүн чинь харж баясч өшөө тэрэндээ хөглөгд цаашаа явдаг болохоос биш. Нэг ингэ нам аваад үнсэн чинь оо господи энэ чинь нэг архич нөхрийн тухай. За тэр архич нөхөр орж ирэл ингээл намайг чин цадаа дүндээ дүрдээ хүүхдүүдтэйгээ айлгаад ичээгээд дэд айлыг түүгээгээ доод айлыг бадбаад гэд ингээд нэг ийм юм байла гэж бодъё. Би жишээ л авчих шүү. Гэтэл тэрнийг уншсан хүүхэн тэгтээ тэргүй нөхөр нь энд чин зоож байгаа штэ. А дахиж ном уншиж зоох ямар шаардлагатай юм. Дээрэс нь энэ номыг уншснаа тэр хүүхэн юу гэж бодох вэ гэхээр зэрэг одоо нөгөө бараг л энэ нөхрийнхөө эвэдэй одоо бид хоёр шарич юм байгаагүй юмсан сайн сайхан болчихсон даа гэж бодож явсан өнөө гүсэл нь энийг хараад оо тэр зөндөө байдаг юм бэ байдаг бол номдөр бичсэн баг шин тэгэхээр би ганцаараа зовго юм байна л дөө архич нөхөр амьдрал ер нь байдсан байна дөө гэд нэг иймэрхүү бараг тэр хөвлөндөө хэлтэрэд ингээ нөгөө хүүхдүүд мөхдүүд а гэтэл эн чин аль болохоор нийгэм баг л байх шүү үзэгдэн штэ нийгмэр хар бараа мөн муухайг сурталчлаа тэрнийг гүйж авч хамгийн муухай ямиг алсан шулсан ийм юм гүйж чад үзэд исэн дээрүү ийм юм авч уншаад исэн дээрүү ийм хүүхдтэй тэрийг үлгэрийг авч өгсөн дээрүү аль эсвэл гэгэн цагаан гэтэл би энийг бодохгүй манай монголчууд ингэж юм болов уу гэж бодохгүй эхлээд баран гэж өндөрт болохоор зэрэг ийм юм шүү одоо хамгийн зүрхэн шугалж авал уншаад энэ л та ерөөсөө гэж эхлээд би бодсон юм бодохгүй би бодож үтсэн. А гэтэл но энэ биш юм болов ивцэн. Энэ яасан гэсэн чинь энэ дэлхийн нийт юм болов ивцэн. Дэлхийн даяараа өн 90 оноос хойш бужигсэн тэр бужигнаа ч одоо 26 жил бужигнаж байгаа хэвээр юм байна. Тэгэхээр яаж юм вэ гэхээр
нөгөө бүгд одоо Америкт бол Америкт, Европт бол Европт, одоо ингээл нөгөө төв алгасч бүгдээрээ ажин түжин цагаачтын баахан юм амьдрал чинь өөрөө нэгэнт урдны байсан Лондон, Москва, Парисыг үрээ эвдсэн шаргалч болгоцсон. Улаанбаатарыг бас тийм болгоцсон. Тэгэхээр өнөө урд нь байсан дандаа л он удаан жилээр байгаа л гэсэн нэг юм. За энэ Холливуд ингэж идэх гэсэн, Сэрэ хотгоо ингэж ярих гэсэн гэсэн. Энэ юу чи гараараа байж идэх улсууд ингэ орж ирэхээ зэрэг хөх энэ ягаад гараараа байж идэж байгаа юм. Нэхлэд нэг хардаг дараа нь одоо дахиад хамт цухтаа гараараа явах. Нэрээ бас айгүй чи бас их чөлөөтэй зүгээр чи аль би идэж үдээд энэ тал руу орж ирдэг юм байна. Тэгэхээр нөгөө хүн төрөлхтний мянган мянган жилээр мөрдөгдчихсэн энэ олон зуршлууд, энэ олон соёлын болон аж төрх ёсхон бүх энэ одоо стандартууд бүгдээрээ эвдэгдсэн. Тийм болохоор кино гэдэг маань эхлээд хаппи эндтэй байх ёстой гэж бид нэл боддог шүү. Дунд нь жоохон ингэдэ иймэрхүү юм гардаг ч гэсэн тэгтэл гоё дуусна гэж мэддэг байсан бол одоо хаппи энд биш. Одоо бүр амар дуустал кино зөндөө. А гэтэл эн чинь зөвхөн Монгол кино ингэдэг байгаа юм биш шүү дээ. Бас гадны ертөнцийн тий. Тэгээ бичсээр байгаа сэдвүүгөө олцсон. Сүүлдээ ингэ тийм дандаа ийм хийсвэр одоо чөтгөр шүлэмс тэгээл дээрэс нь одоо нэг амьдрал байдаггүй ер бусын одоо бааtruуд нь ч гэсэн аюун шигийн дүр төрхтэй ийм юм угаасаа битүү болцсон юм байна. Тэгэхээр энэ давлгаа чинь манад ороод ирсэн учраас манай залуучууд одоо энэ тэнгис рүү гүлдэдэж шүү дээ. Алсын шуусан юм харуулгүй, зомби бомби харуулгүй. А энэ нэг талаараа жоохон адреналин ялгаруулдаг гэж бахийн үзэж байхавцтай өөг ойрлж хүрлээд. Гэхдээ эн чинь нэг талаараа, нөгөө талаараа бид нар шиг ийм цөөхөлх нэ. 3 сая шүү дээ. 3 сая хүнд дэлхийн нийтэд заавал ингээд чөтгөр шүлэмсийг шүтдэйвэл биднэ таг шүтэх ямар ч арга байхгүй л гэж би боддог юм. Бид нэр энэ цөөхөлх нэ ахад эвдэрх юм бол бид нэг энийг барьж чадахгүй. Одоо энэ хитэн сурах хүчгийнхаа ухааныг олохгүй байгаа улсууд юм нөмрөөд ороод ирсэн энэ үд суртал энэ аимшигтай данг бид нар бүр барьж чадахгүй. Тийм болохоор ядаж нэг нь, хоёр нь, гурав нь нэг ийм отаггүй тамины ингэж болдгоо маа хөгтүүд энэ төр гэж дуурах хэрэгтэй ш тэрний нэг нь биелэм шүү л. Аа. Тэгээ та яг Монголын телевизүүд гэхээсээ илүүтэйгээр Оросын телевизүүд их үздэг гэсэн тийм ээ. Энэ магадгүй одоо таны нэг унган хилтэй, Орос хилтэй ч бас холбоотой байж магадгүй. Эсвэл одоо ер нь Монголын телевизүүд бас таныг бас нэг тийм үзэх сонирхох зүйл хийхгүй байна уу? Ито аль аль нь. Яагаад вэ гэхээр нэгдүгээр нь ингэж байна. Манай телевизэн бодлого алдагдаад дуудчихээн. Аа, үг нь бол урлаг, соёл, уран зохиол бүгд биш үү? Үзэгчээ хөтлчих хэвчтэй. Дүр балет бүгд. Үзэгчээ өөрснөө дээш нь ийм өндөрлөгт байжээч үзэгчтэй араасаа хуулиулах хэвчтэй шүү дээ. Аа, манад болоход алдагдчихсан. Үзэгч юу сонирхож чинь тэрнийг тавьдаг. Эсрэг эсвэл одоо нэг зах зээл арилж байгаа. Зах зээл одоо нэг оршин тогтнохын тулд мөнгө их болж байгаа. Аа, тэгэхээр зэрэг тийм одоо аа гэ хараасан ерөөсөн актер юмтай өдр ойрлсон чарсан тийм юм тоглох юм бол нүүдүүд үздэг шүү дээ. Тэгэхгүй ингээд айгүй ухааруулын уян голгосон юм байх. Тийм эсвэл тийм хэти нэгсэн нэг тийм ядсан юм уу. Тэгэхээр энэ өөрөө нэг тийм юу гэмдэ нийгмийг араасаа дагуулах нийгмийн хүмүүсийн ерөнхий ёс суртахууны хөдөлж хөглж явах ёстой зарчим алдагдчихсан учраас энд нэг юм болчиход байгаа. А нэгдүгээр энэ талаас би Монголынхаа телевизүүдийг жоохон голоод байна. А хоёрдугаарт нь би ягаад Оросын телевизийг үздэг гэдгээ би нээлттэй хинт нууж муухгүйгээр ингээ хэлээд байдаг байх. Яг загнах нэгэн загнаж л өгдөө. Тэднээс сурах юм байна. Яг тэгэхээр бид нар диктатургүй энэ улсад 70 жил өв төрөнд орж явсан усуд. Энэ усуд өнөөдөр ямар өндөрлөлт төрч вэ? Яа чи юу чи алдсан уу алдсан? А гэтэл би түрүүхэн бас нэг хүнтэй ярьж ирсэн юм л да. Энэ орсуудад авах юм байна. Яасан бэ гэсэн чинь эднэрийн биш тэ. Адилхан 90 он задарсан задарсан. СССР гэж задарсан шүү. Гэтэл эднэрийн задарснаас хойш эднэрийн соёл бол бүх юм бас уналтанд орсон орсон. Үүр амир уналтанд орсон шүү дээ. Бүр юу тэр гудамжаар зүгээр
гангстерууд нь бие биенээ буутахад те хажуугаар нь авч ясан хүмүүс үй намайг буудаг бол одоо бас нь яг бүр жирийн үзэгдэлт чинь нэг өдөр 500 бизнесменийг авч алдж ясан тийм түүх хүртэл оршин түүхэнд 95 4 оны үед байгаа шүү. Бүрэх төр задарсан. А гэтэл яг ингээд одоо ингээд тэдний хийж байгаа кино, тэднүүсийн хүмүүсийнх нь уншиж байгаа ном сонин болон телевизийн нэвтрүүлгүүдийн ингээ хараад хахад орсууд энэ алдаагаа засчихж байгаа байхгүй юу? Хамгийн гол нь засчлаа. Засаад бас 10 гаруй жил болж байна шүү. Энд нас телевизийн их нөлөөс айхтар нөлөөлж байна. Тэгээд 92, 95, 98, 2000, 2005 он ч юм уу гэд ингээл оноор нь эднэрийн гаргаж ирсэн кинонуудыг, сериалуудыг би одоо ингээл хардаг байхгүй юу? Юу гарч ирлээ, яа л ийл эднэр бүр ингээл сайжраад одоо бүр сайжрсаар сүлдө би ч нөө ай юу тийм Америкийн киноны бүр жинхэнэ улаан усан энэ ус үнж одоо Америкийн гоцгэлцсэн. Яс гэсэн чинь Америк нүүж тодорхой байгаа юм чи надаа. А энэ ингэн энэ хоёр баатар хамгийн сүлдэн зодлон нөгөөх нь дийлж явж байгаа ингэн тэгээд хабиан тий. Тэгээд хабиан тий тодорхой гэж. А гэтэл Орос кино өөрөө юугаараа ялгаа байх бодолцоо энэ тийм байна уу байна. Гэтэл Орос кинод нэг л гол шугам байна. Энэ гол шугамыг эдгээр алдахгүй байна. Орос хүний мөн чанар гэдэр алдахгүй байна. Яаж ч хэрэлцсэн, яаж ч зодолцсон, яаж буудалцсан эцсийн эцэст төгсгөл дээр ч юм уу, дунд тавьдаа ч юм уу нөө русская душа орос хүний зүрх сэтгэлийг эдгээр энэ уран бүтээлд айхтар сүргий гаргаад байна. А гэтэл манай Монголын одоо ингээ кинонууд ингээ хараад ингээ үзэлээ гэхэд тэнд нөгөө нэг манай Монголын нөгөө өвгдээдсэн өвгдийн маань одоо сайхан нөгөө өвгчл байдаг шүү дээ. Зан чанар тэр юм харцаараа ойлгуулдаг дээр үн кинонууд чиг гэж баг ганцхан дуу хоолой засахад нөгөө хажуу талын талчинжсэн нөхдөд нам болдог эдэр тэр мэр байхгүй манад. А гэтэл орсууд тэнд хараадсан ч гэсэн ерөөжсэн ч гэсэн буудсан ч гэсэн нөгөө дундуурн дэр нөгөө орс хүний сэтгэл ингээл заашгүй ингэж холбоотой явсаар юм багт дуусах холбоот киноны төсгөлд ирж очишна. Тэгэхээр манайхан уран бүтээлчд ч гэсэн ерөн зохиол бүтээлчдтэй ч гэсэн телевизийн нэвтрүүлэг хийхдээ ч гэсэн яг Монголтай Монгол хүний мөн чанарыг харуулсан Монгол хүний одоо жинхэнэ натур уугуул бид нар ч нэг тийм TikTok гэсэн нарууд биш шүү дээ. Ер нь бол тийм. Тэгэхээр яагаад Монгол хүний энэ сайхан үндсэн гол мөн чанар нь алдагдчихва энэ 20 эдхэн жилд алдагдаад байхдаа яа гэм би харамсдаг шүү. Хэдэн мянган жилээр явжсэн нь л хоорхон жилд айгуу муухай ингээл бие биенийгаа юун дээр тултал ингэж өөрчлөгдөн гэдэг нь энэ бол яг үүндээ гаднаас явуулж байгаа маш хүчтэй үйл сүртлийн бодлого чинь хүнийг 20 жил бэлтгүүгээд нам дарж авд юм байх шүү бурхан минь. Би энийг л ойлгож авч байгаа. Тийм ч бас би орсын нэвтрүүлэгт үзээд байгаа шүү. Тавтерийн ярилцлага бас өвөр Монголын одон телевизээр одоо нийт илгэн ихтэй Монгол төвд маань хүрэн таавал Орс школтой одоо Орсын одоо хилийн Орс одоо хилийн цаанаага харьмуу тувач гэдэг юм уу тийм ээ одоо бүх Монгол туврагтангууд за мөн одоо таны хилээд байгаа урт төрш болох бүгд юм хятад ард усад амьдрас байгаа өвөр монголчууд маань тийм ээ энэ нэвтрүүлэг хүрнэ. Тэгээ энэ миний л бодлоод хоёр номон дээр та бас урт төршөөхөө тухайн нэлийн тэмдэглэлүүдийг бичсэн байсан. А энэ яган дээр бол харин хоёр төршөөхөө тухайн бичсэн байсан шүү. Тийм ээ. Энэ дээр урдч байгаа хаач ч юу. Аа за. Энэ хоёр дахь дээр нь за. Тийм. Тэгээ ягаад бичих болов. Аа, хуршуудыг бичих учраас би хүүхдүүдэд, залуучуудад зориулж бичиж байгаа шин. Тэрнээс би өөрийнхөө ижил дугуй одоо ингээ бас нас өрсөн дэтгүртэй очсон ийм хүмүүсийг нэг их ухаанаа дэвшүүлж энийг бичиг. Ягаад энийг урд таа түшиг би бичиж байгаа вэ гэхээр зэрэг нэг ийм байдаг хуршуу сонгодгоо гэдэг үг гэдэг те. Аа, яг тэрэн шиг манай өнөөгийн одоо энэ төр засгийн бодлого ч гэсэн хуршуудынхаа талаар явуулж байгаа бодлон үнэхээр надад таалагддаг. Одоо юу гэмтэд санаанд төрдгөө юм. Үнэхээр учир дутагдaltaа санагдаад байд. Энэ чинь яаж өгөх вэ? Залгамж холбоо шин чанар үсэх байхгүй. Нэг орстойгоо наалдаа сүрхий болж ясна. Гаттаа тангар тасарч. Аа, одоо тэгсэн чинь орсоогоо үзээ ядчаал гаттуудаа наалдаа. Ингээд нэг тийм балансын юусоо барих талаар жоохон муу. Намайч ирсэн ирээ сайхан гэж хэлсэн байсан. Аа. Тэ айгуу тийм ингээл нэг юм юутай одоо юу гэдэг нэг тийм арил дэндүү төлбөргүй нэг тийм одоо нэг дундыг сайхан бариад нэг байж болно шүү дээ. Энд баланс баланс тэнцүүл тэнцүүл. Зэгтэл манай хамжинд ихгүй байх. Тэгэхээр би ингэж бодсон байхгүй юу?
Энийг яг 12 та 20 та 30 та залуу хүмүүс ингээд уншихаар зэрэг миний үдсэн нүдээр миний үдсэн тухайн цаг үедээ орсууд ийм байсан юм аа. Хятадууд ийм юм аа. Тэгэхээр энэ хоёр улс гүрэн үндэстнүүдтэй бид нар одоо яалтч байхгүй агаараас ч тэр газараас ч тэр усаар юугаар ч байсан гэсэн одоо нэг гадшаа гарыг үл энэ хоёрыг л дамжиж. Тэгэхээр энэ хоёрыг дамжиж байгаа энэ одоо мөнхийн энэ зогсоолтой байгаа бид нар энэ хүмүүс чинь энэ хоёр хүмүүсийн учрыг нэг жоох олчих хэрэгтэй шүү. Яг яадаг усуд. Орос хүнд яавал дуртай гэдэг яавал дургүй гэдэг. Хятад хүнд яавал дуртай гэдэг яавал дургүй гэдэг. Итгэд бид нар байнга үеийн үед хараж ирсэн. А одоо нэг жоохон бас нэг жоохон соёлтой хэрцэж байна шүү дээ. Тийм заавал нүү чимээс тавьж амжаа тэгсэн юм өөрө толгоноос утлаа хүртэл нөгөөл нөгөө ууж байгаа юмс чинь багш. Тэг орж ирэх 3 хоног хилээ хагад юу бид нар юу болдог вэ? Тэрийгэ мэдгүй амар том том яриа. Тэгэхээр далдас том ярих амархан. А заавал юмыг асуудлыг ингэж хатуу ширүүнээр би зөвхөцөх дурггүй. Бас юмыг зөөлөн айтайхан айсаар нь учир начраа ойлголцоод би нэг ингэдэг юм хөө чи яах вэ ингэх үү хэдүүлээ юм бич болоо тэгэх үү гурал оролцъя л да гэл нэг байдаг шүү дээ тийм маягаар хөгчүүд эднэр л үгүй гэхгүй санагддаг тийм болохоор энэ хоёр хуршийг би зориулж энэ сонгож авч би энэ чинь битсэн энэ бол тэгтээ мэдээж миний хувь хүний өөр юм бодол үнтэй нийлэхч хүм бай нийлэхгүй ч хүм бай энэ юу гэдэг вэ гэдэг өмөрөд энэ доож байгаа өмөрөд үгүй манайхан чинь нэг юм байна үгүй жолооч тийм хэрэг жолооч тийм аюу хэвчээ эсвэл орсоос ариутай энэ яа энэ яа шаардлагатай орсоо тийм энэ юу нас ярилдээ згээ ингээ яваад хатуураа яваад байгаа байхгүй хамгийн гол нь дайлаа гэтэл тийм энэ цаана нь юу байгаа вэ гэдгийг л монгол хүн уу үед л одоо ясмаханда шингэтэл аливаа нэг юм ийм л өөрийн гэсэн гүн бат бодолтой болмоор тэрнээс энд нэг наран соёлын нэг юм хэлгээд дагдахгүй би намайг нэг юм хэлгээд намаа дагаж тавихгүй ингээ ерөөсө нөгөө хүн мэн байхгүй алгалцсан тэний өөрөө ч мэдэхгүй тийм ингээ хөө явж идэг хаагур юм мэдэхгүй тэгэхээр би залуу үе залуучуудыг ямар нэгэн бат нот үзэл бодолтой бай тэрнийг хамгаалж байдаг байгаарэ. За тэр хамгаалж сураагүй улмаас танд амьдралын ийм тохиолдлын бэнтлээ шүү гэдгийг өдний насан дээр ирээд би залуу хүмүүс өөрийн амьдралаас туршлага болгоод ингээ бичиж өгчлөө. Энд магадгүй олон хүмүүс хилтгэлдээ залуу охтууд надад ээж байхгүй ихч байхгүй эртхэн би тантай найзж исэн бүлээ мөн чиг их алдаанаас сурах үйдтэй гэж байгаа. Хүүчи хэдтэй 27-той өгшөрчлөө шүү гэж байгаа байхгүй. Привет би наад чи чамаас давчаад нэг дахин давчаад гэтэл би өгшрөөгүй гэж өөрөө бодоо явж юуны чинь 30 хөрөг байж чи өгшрөх гэ. Тэгэхээр тийгэж бодож байгаа олон хүүхдүүдэд нэг ч ихсэн бодлын арай өөр эерэг тий эерэг тал руу харуулж ирээдүйдээ ихтэлтэй болгоосаа магадгүй маргааш гүж гараад баран далдах гэжсэн бол энэ алдаанаас нь сэргийлээсэ гэдгийг өдний насны дээр ирсэн ойно би залуучуудад зориулж битсэн. Тийм болохоор энэ минь одоо ингээ уншаад хүмүүс таалагдаад ингээ гэж би баяртай. Гэтэ би нөгөө нэг их мөнгө олох гээд бүгдээрээ аваарэ гэж хэлэх гээд юм хүмүүс ойлгочт юм бэл. Би болохоор энийг минь авах юм бол нөгөө хүн жоохон ч гэсэн ойлгосоо энэ хүүхдүүдэд хэрэг болно гэж ойлгоод байдаг. Тэгээ намаа аваараа гэхээр намаа тэрийг зааж мөнгө олох гэж ойлгоод байдаг нэг тийм хэцүү талтай. Тийм болохоор би рекламд чаддгүй шүү дээ энийг. Энд тэр газар юу ч рекламд болтгүй. Тийм. Маргаж өвжүүлчихдээ байхгүй. Хитэн онгийн нөгөө л юм. Хамгийн тэр директор бас мояхаа хэлжсэн нэг ярьж ирсэн нэг болсон. Сонсож ирсэн гэсэн чинь шууд ингэ дөрлөгийг бодчихдээ хошуу урлагийн хамт маш их баян. За суудлын тав Монголын үйлдвэрчний эвлэн саялын төв ордон 1500 үнийн суудалтай плед 12000 үржүүлээ гаргалт амар их тоо энийг одоо 21 оны тоглолтод тетэн төгрөг гэдэг нь тетэн сая 700 мөнгө тетэн тэгэхэд чинь тэрэн чинь одоо нэг тийм буцаад нэг эргэх зардал хичнээн байна уу хэдэн үнийг тэжээж гэн тийм хэдэн тайз декларацны юу ажиж байгаа цаонор татвар дээр тайзны төрөөс гэдэг юм тэрийг нь ерөөсө бодтукгүй тэгэхээр яг таны яг хэлдэг яг тодорхой би ингээд бодчихдог хөөх инж тий хэдэн хөвлөгч юм болоо гэж ингээд хөвчдөг байхгүй айгуу цолно за бүгд Францаас хүртэл ингээд асууж байгаа шүү дээ за хаста наача чи яг наата яг ер нь хэдэн үнийс ер нь Монголын зах зээл ерэн ямар юм бэ надад чинь тэгээ. Өөр бичсэн шүү. Дурсах өө бич одоо бичих гэсэн үг л өөрөөр бичсэн байлээ ер нь зохиол шин тэр гээд. Тэгэхээр зэрэг нөгөө нэг эн чин өөр сэдвийг өөр сэдв рүү ингээ халтруулахаар эн чин өөр болчиход байгаа. Тийм болохоор би нэг хүм болгон аваасан гэхгүйгээр
Зүгээр л би ингэж л хэлэх дуртай залуучуудад та нартай амьдрал ямар заавартайгаа ирэх нь штэ гэдэг нэг юм ишлэл нь штэ. Яа фэнсэр зүгээр баян ширлээ штэ. Хөөе уучлаарай заримдаа зааврын ингээд гөхш хүмүүс өгчөөд юм. Ингээ өгөөд юм. Хөөе заавар маавар чинь энэ вэ наа гэдэг. Чи ингэж битээ тэгэрээ тэгэл лэгдэн шүү тийм залуутай тэгээ тэгээ тэгэхэд тэгчдээ бэ нэ лээ гэдэг ингээ хэлээд байгаа. Тэгээ зааврын одоо мань мэтэн хүмүүс ингээ төрүүчээс өгөөд юм шүү дээ. Тэгээ хүн заавар өгж байхад түүл тэр зааврыг нь уншихгүй тэгэх юм бол тоглоомд ялгдахгүй байх шанс байна шүү дээ. Тэгэхээр таныг бас даган дуурах охид төсгөөчүүд их олон байдаг. Таны дагагч дотор олон охтууд төсгөөчүүд байдаг. Тэгээ магадгүй та тэднийхээ төлөө бас их гоё өгнүүдийг бичдэг. Тэгээ яг би таныг тэр бичээд өөрийгөө бодож ирсэн. Эмгтэн үеийн одоо хамгийн эмзэг зүйл бол нүд байдаг тийм ээ. Нүд одоо хамгийн түрүүнд өрчийдэг тийм би бас л ингээд өөрөө тайлан дараад өөртөө ер нь их баг анхаарч ирсний илрэл одоо надад ингээд айгүй сайхан нар сарны туяа нүдэнд миний ингээд илэрч байгаа. Тэгээд та бас хэлж ирсэн ялангуяа нүдэндээ хамгийн сайн косметикийг хэрэглэх хэрэгтэй. Хамгийн сайн техник, хамгийн сайн контрыг ч юм уу тэ хэрэглэх хэрэгтэй гэдэг. Тэгээд энэ зөвлөмжийг чи би хамгийн харамсалтай нь хизээ хойно уншаад ээ тэ даан чи яав да. Одоо энэ дүр нь гацаад байгаа байхгүй юу? Гол нь тэр. Яа тэгэхээр хүм бол ээ би шүү дээ эртхэн мэдхгүй яа гэдэг нэг юм. Нарны сайхан цацраг болсныхоо дараа битэл үгүй. Энийг яг энэ дэр нь гацаа чинь. Өшөө болжгүй л энэс өгшө дахиад жоохон багасгах тийм арга хэмжээ байна шүү дээ байдаг байх юм. Тийм болохоор угаасаа хизээч хоцордгүй. Хүн өгч хахтаа л хоцорсон байна. Тэрнээс амьд байхтаа бол 70-80 хэд үрдгийг одоо. Хүмүүс л хэлдэг шүү дээ. Энэ фэйсбүүкийн нарана жанчиг гэдэг үнийг андаар нь харж хамсан гэдэг. Тэгдэг юм. Андаар нь таныг ханаас олж харах боломжтой байдэ. Аа, яг одоохондоо би андаар харах. Андаар харах үнэхээр боломжгүй болчиход байна. Яа тэгэхээр би чинь энэ хоёрын үргэлж юу ойлгох юм бодоо тийм. Тэгээ яриа сурц юм ч одоо яах юм тийм. Амд өгч юм гэлээ. Андаар таглана. Энэ хоёрыг чинь үйлчлэх бичээд сүйд. За. Ерөөсөө л гэрт. Аа, тэг их өөрөө өөртөө амин тарагч аамаар тэгэд үгүй яг би чинь нөө юу ядсан шүү дээ консалт өгдөн штэ нарана консалтинг сервис гэд бас тийм үйл ажиллагаа явуулдаг ягаад би тэрийг явуулах гэж байсан бэ хэ зэрэг хэрэгцээ байсан учраас байгаа штэ тэрнээс эрд байгаа учраас нийлүүлэлттэй байдаг гэдэг шиг хүмүүс олон их хандаад олон зөвлөгөө авъя ингээ тэгээ би чинь ганц өнөөдөр минь олон болчиход байдаг тэгэхээр би нөгөө президентэд хүрсэн. Үнэхээр одоо энийг ямар нэгэн байдлаар зохицуулахгүй бол би дийлэхгүй юм байна. Миний би организм ч гэсэн дийлэхгүй юм байна. Надад цаг нар олдохгүй юм байна. Хоногийн 24 цагийн баярлалаа 6 7 цагийн унт чинь бусдын бүдрэнг компьютерын ард энэ баслаагүй хүнд штэ тий. Тэгэд бодсон хүмүүс ч зөвсөн. Тань та дандаа юм асуухаар юм хэлжсэн аа. Э энд бас нэг юм ороод ирэхгүй би дараа яая гэдэг ингээ та юу тутаа олдохгүй байна. Таныг олъё мөнгө төлье. Хүү яасан сайн гэж. Мэдээчтэй эн чинь яа гэхээр зэрэг тэр хүмүүст өөртөө намайг нэг орой бүтэн надтай юм надаас зөвлөгөө авах шаардлага байна уу? Монголын электродын тоог нэгэ нэмээд ээ нү да? Нет. Үгүй электр биш. Биш. Эн чинь индивидуаль нөө ганцаарч ялсан багхгүй юу? Зөвлөгөө авахгүй юу? Тэрнээс би одоо нэх мундаг таны байгууллага хэдэн үнэтэй хэлээ 100 аа за 100 хүн лекц уншнаа энэ гэдэг тийм лектор биш шүү дээ би зөвхөн нэг хүнтэй тулж ажилладаг за магадгүй 2 найз ууж болно шүү дээ төлбөрөө дундаа хаасан ч юм уу тийм тохиолдолтой тэдний урилга ингээ очоод би дандаа үнэгүй зөвлөгөө өгчээсэн байхгүй юу тэгээд үнэгүй зөвлөгөө өгөхө зөвлөгөө авсан нөхдүүд юус айгүй халаг болт тэг би санаа зовдог байхгүй оо таалагдаагүй юм байна да би ер нь гэл Тэгсэн чинь оказывается нөгөө асуудал нь шийдэгдэнгүүт алгуулчихсан юм байна шүү дээ. Тэгээд одоо би энийг их мөрөддөг бас. Надаас зөвлөгөө өнгөсөн хүмүүс яваасаа дахиж үтээ ирээсэй мэ гэж энэ чинь нөгөө нэг яагдвал тэр хүний проблем арилсан гэсэн үг байхгүй юу? Тэгж бодож тэгж байгаа яасан өөрснөө хэлсэн байхгүй юу? Хээ бүр хэдэн сарын жилийн дараа орж уучлаарай дээ нэг би танаас хэжсэн бохоо тэр асуудал чаасан болохоор би тэгэл яатсан байна гинтхэн бас өнөөдөр нэг юм над гараад ирлээ гэд ороод ирч тэнгүүт оо ямар гомдмоор юм бэ те хүний хэрэгтэй үү те тийм гэхдээ энэ ажил өөрөө айгу
зүрх сэтгэл шаарддаг ажил болохоор нэг талдаа аюу хүнд юм билээ. Нийгмийн сэтгэл зүйчлэгсэн. Амар хүнд тий. Аюу хүнд. Яа тэгэхээр тэр хүний тэр асуудал чинь бүхэл бүтэн нэг гэр бүлийг хамаатай хариатнуудыг хайр сэтгэлийн хайр холд байгаа. Тэр хүний ертөнцөд л орно гэсэн. Тэр бүр тэр хүнд ямар л тий тэрлүүн яг гүгэд орж байгаа. Яа тэгэхээр нөгөө хүн чинь тэр олон нарийн ширин эми чинь найз нөхдөнтэй тэрдээ хилээдэж бас болохгүй байх. Дамжигдчих гээд байна. За нөгөө хүний чинь нэр төрнөөс хула баах юм болох ойчих гээд байна. А тэгэнгэд бас яхаа мэтгэлчээд шүү дээ нөгөө хүн чинь хамгийн гол нь би яасан дээрээ асуух гээд байдаг хинээс суха мэдэх гээд. Тэгэнгэд над руу хилэнгүүд нэгдүгээр би чинь хүний чинь зовлонгийн сонсчвал энэ талдаа хин нэгэн таргаа явддаг юм хүн натуртуун биш. А дээрэс нь нөгөө эн чинь өөрөө бас бизнесийн элемент төрчод байгаа байхгүй нөө мөнгө төгрөг орж байгаа учраас тэгэхээр хүний төлбөр авчаад дээрээс нь сэтгэл ханамжийн баталгааг нөөждөхгүй бол би ийм ажлыг хийхгүй шүү дээ. Тэгэхээр би мөнгө бодож юм л ороогүй гэдгийг л юм түрүүнд хэлэх гэдэг юм л да. Эднэр өөрснөө санал болгосон. Нэвтрүүлгийн маань нэр хүслийн жигүүр. Тэгээ би энэ нэрэнд их туфта яг энэ нэрийг яруу найрагч Магусрынгийн хүрлсөх гээд Баян онгрын одоо эрхэм тэр шүнийн захын эзэн гэдэг нь хүмүүс их сайн мэддэг л тийм. Тэгээд энэ хүн бол одоо өслийн жигрүүдийн нэрийг өгсөн. Үнэхээр одоо нэрвэл хүсэл мөрөдлөг хүн гэж харуулдаг гэдэг байдаггүй. Тэгээд таны бол миний бодлоод гэдэг одоо энэ сайхан миний л бодлоод гэдэг энэ хоёр ном бол таны хүсэл мөрөдлийн нэгэхэн хэсэг дараагийн мөрөдөл бол тэнд байна шүү дээ. 3 4 дөрөв чиптер бичигдээд явж гин гэж. Тэгээд таны бас би хамгийн ойрынх нь хүсэл мөрөдлийг сонсъё гэж бодож байна. Ойрхон зургийн хүсэл мөрөдөл. Хамгийн ойрын хүсэл мөрөлд чи харин сайн хэлж байгаа тэр. Ни 4 биш юм аа 3 байхгүй юу? Аа. Тэгээд дусд нь бас нэг юм ном. Тий. Яг л тэрийг 3 гэд ингээ бүгдийг нь оруулах гэсэн чинь батдахгүй. Бөөр юм жузаан болчих гээд шүү дээ. Та кинч өөр айгу том ном шүү дээ. Нөгөө яг номныхаа хэлгээр формат марматныхаа төлөв ин чиг том байхгүй. Гэтэл нэг нь багтахгүй ийм жузаан болчих гээд. Тэгэхээр нөгөө жузаан номноос маргаж айдаа шүү дээ. Аа айдаг шиг. Тэгээ пост уушгаас айдаг ус ном уушгаас бүр айн. Тэгэхээр зэрэг аавгүй хоёр тустай болгомоор юм байна гэд нөгөөх төр энэ дээр нэг ажиллал энэ дээр зэрэг параллел нэг ингээ ажил авж байгаа байхгүй. Тэгээ тэр хамгийн ойрын хүсэл мөрөдөл тэр нэг сарын дотор тэрийг барчих тийм л хүсэл мөрөдөл байж шээ. А дээрэс нь би энэ нэвтрүүлэг яагаад их дуртай байна уу гэхээр зэрэг нэр нь угаасаа өөр өстө яаж гоё олж өгсөн нэр вэ гэмээр. А жигүүр гэдэг чинь биш үү? Жигүүртэй амьтдад л байдаг. Эрэгтэн шүү дээ тий. А гэтэл зөвхөн тэр одоо тэр ингэдэж шүү нүг аа илчилгүй хохторгойд энэ тэр гал нөөндөг хэлгээр бол тэнд ингээд жигүүртнүүд одоо том жижиг бүх төрлийн жигүүртнүүд ингээд далавчаад хэлэл ингээд явж явах тэр нисгэн сайхныг бид нар бол бас мэдэрсэн байхгүй юу? Бид нар яа гэдэг онгоцсон цог мэдэрчтэй шүү. Үнэхээр гоё байдаг шүү. Онгоцсон цог ингээд би цаа цогны дэрч чод байхгүй онгоцсон. Тэгэл амар гоё. Ингээд аа нар шингэж байгаа тэр юм тэр дээш ингээд үнэхээр гоё. Тэгэхээр нөгөө шуучин байнгын тэр нисэж байгаа. Тэгэхээр үнэхээр тэр мэдрэмжүүд бид нар чинь хайдан онгоцсон шууд тэр мэдрэмжийг аваад яаж. Тэгэхээр шуу байнга. А гэтэл хүсэлийн гэж байгаа юм чи өөрө. Тэгэхээр хүсэл мөрөдөл магадгүй ард амжилт байдаг гэж болно шүү. Бид нар мэдхгүй шүү тэр чинь. Тэр рефлекс гэл тэр рефлекс гэл яриад идэг гэтэл тэр жижигхэн болчмор яа ингээм юм ингэж байгааг бид нар бас таахгүй тэр чинь. А гэтэл хүсэл өөрөө жигүүртэй байдаг бахна. Мөн үү? Хүсэл жигүүрлээ. Хаач хүрэх юм бид таашгүй шүү дээ. Сансар өгтрөө галактик гэдэр хичнэ олон нарны нөгөө 9 аймгийн юм биш бүр даваа ячсан мэт шүү дээ. Одоо чи ямар хэдэн тоотой ч гэнэ. Тэгэхээр ийм хүн байгаа цагт хүсэл байж л таар. А хүсэл өөрөө яадаг юм? Жигүүр ургаж төрдөг. Тэгээд тэр нь өөрөө ингээ хүнээ хөтлж гоё авч явдаг. Тэгэхээр хүн болгон хүсэлтэй байгаас хүсэл болгон биелдэг байгаасаа. Тэгээ биелсэн хүслүүд нь өшөө бүр их олон хүслийг ар араасаа дагуулж. Тэгэхээр хүн хүсэлж хүсэл мөрөөдлөөрөө жигүүрсэн хүн гэдэг бол мэдээж юунд ч дийлдэхгүй, юунд ч баригдчихгүй, захирагдчихгүй мундаг. Тэр олон шуунууд дундаас нёгийг та өөрийг онцлоод төсөөлөв. Бүргэд харцсан хараацаа шонхор одоо их олон шуу байна. Оо. Оо, ёо шуу. Шуу гэхэр бас их гоё юм таа, гоё юм. Би яг өөрөө ямар шуу болох би үнэхээр хэлж мэдэхгүй байна. Яа тэгэхээр
Одоо би жишээ нь тас болмаар байна гэж ингээд ярьж байдаг шүү дээ, тийм. Хиний. Гэтэл энэ чинь хамгийн том махчин шуу байдаг. Хиний шүү. Одоо шүүрх мүүрх юм болоо явчиж байгаа. А гэтэл би начин шохоор эдэрч бүгдээ дандаа махчин шууд гэж явж байгаа шүү. Тэгэхээр би яадч бол минь махчин амтан бол биш болчоо та. А тэгэхээр нэг гоого шуу байдаг тохом мо энэ бол бас биш ээ. Тийм. А тогос гэхээр нөгөө айг муухай дуутахгүй юу? Өрөдмөр шүү дээ. Би тэр дуунд нэг дурггүй. Зарим мисүүд яг тэр дуутай байдаг. Би тэгээд өөхтэй яа бурхан яасан шудраг биш вэ? Яг ийм гоё хүүхнүүдэд ийм дуу халаа зайдаг юм бэ? Тэгэхээр энэ шуурны хувьд бол их хэцүү юм аа нэрэ бас болж юу өөрийгөө төсөөлөхөд. Тэгэхээр би зүгээр л миний хүслийн жигүүр маргааш насгтлаад бүр их өвчтэй, магадгүй би 2 далавчтай байсан бол надад дахиж 20 далавч ургуулсан чинээ гоё юм хүч шидийг надад олгосон байгаасаа танаа нэвтрүүлэх гэж л би бодчихин. Тэгээд ийм учраас ийм гоё нэвтрүүлэхт намайг үрж оролцуулсан дүүдээ сайхан залуучууд бүгд танаа нэвтрүүлэнд хаамт толно. Бүгдээр хүн болгоныг хүслийн жигүүрийг нь тодооста томоос том өөрөө өөрснийхөө хурж болох хамгийн оргиллууд тэр жигүүрээ дэлгэн бүгд хурцгах болтугай. Энэ олон хүмүүсийг бүгдээрнгийн энэ нийтэд олон нийтэд бүгдээрнд нь таниулах болтугай. Бүгдээрээ Монгол орн мэн цэцэглэн хөгжих болтугай. Бид нэх гоё орны нэх гоё иргэд хизээ нэгэн цагт бардам хэлэхээр л амжих юмсандаа л гэж би бодож байгаа л энэ нэвтрүүлэгтээ хэллээ. Баярлалаа, танд амжилт хүсье. Таны бас хүсэл мөрөөдөл олгон бийлэх болтугай. За, маш их баярлалаа.